Соёлын өвийг хамгаалах тухай хууль ЮНЕСКОгийн соёлын бит бус өвийг хамгаалах, салбар дундын хамтын ажиллагааны хүрээнд соёлын бит бус өвийг хадгалж хамгаалах, дэмжиж хөгжүүлэх, судалж сурчлах үйл ажиллагааг өргөжүүлэх, 5 ай савын хүрээнд өвлөн уламжлагчдыг тодруулан алдаршуулах, авиас бэлгийг нь хөгжүүлэх, соёлын өвийн бүртгэл мэдээллийн санг баяжуулах зорилгоор аймгийн засаг даргын захирамжаар соёлын бит бус өвийн соёл урлагийн их наадмыг Баян ургахад 7 дугаар сарын 6-7-ны өдрүүдэд засаг даргын хамгийн газрын нийгмийн бодлогын хэлтс, боловсрол соёл урлагийн газар, аймгийн хөгжим дарамын театр, Хүүхдийн тэмүүжийн театр, музей зэрэг холбогдох байгууллагууд Мазалай паркт амжилттай зохион байгууллаа. 2011 оноос эхлээд бол ардын урлагийн их наадам гэж болдог байсан. За тэгээд тэрнээс хойш 7 жилийн хугацаанд Монгол улсын хэмжээнд асраад соёлын өвийг хамгаалах тухай хуулиараа соёлын бит бус өвийн их наадмыг 2018 онд энэ он зохион байгуулж байгаа. Тэгээд энэ наадмын маань энэжлийн нэршилүүд нүүдэлчин Монгол 2018 гэсэн нэршилтэйгээр Монгол улсын хэмжээнд зохион байгуулж байгаа. За энэхүү наадмын Баян онгор аймагт ханхан шатны шалгаруулалтыг бид нэр өнөөдөр зохион байгуулж байна. За энэ наадамд маань Баян онгор аймгийн 13 сум оролцож байна. 13 сумын 170 гаруй уран бүтээлчид, гар урлаачид, ардын авиаснууд оролцож 5 ай савын хүрээнд 26 төрөл зүйлээр хоорондоо өрсөлдөж байна. За тэгээд энэ наадмын маань шагналсаг бол бид нар нэлээд өндөр зарсан байгаа. Аймгийн засаг даргын захирамж, аймгийн засаг даргын тамирын газрын дэмжлэгтэй, иргэдийн урлагийн дэмжлэгтэйгээр наадмын тэргуун байрыг бол 2 саяар үнэлсэн. За дээрэс нь шилдэг 5 сумыг шалгаруулж байр эзлүүлнэ. За дараа нь бол бид нэр 26 төрөл зүйлийнхаа хүрээнд шилдэг оролцогчийг шалгаруулад ардын авиастан гар урлаач өглөө уламжлагчийг шалгаруулж 100 мянган төгрөг батлам эрхийн бичгийг олгож дараагийн шатанд оролцох эрхийн бичгээр шагнаж урамжуулах юм аа. За энэхүү наадмын маань дараагийн шалгаруулалт бол 2018 оны 8 сарын 11-ээс 18-ны хооронд Улаанбаатар хотод хүйдэл одог зохион байгуулагдана гэсэн ерөнхий хорооноос чиглэлэрсэн байгаа. За өнөөдөр манай наадамд бол шинжлэх ухаан академийн хүрээлэнгээс шинжээж хүмүүс томилогдсон бас ажиллаж байгаа маань энэхүү наадмын онцлог байгаа. Наадмын маань зорилго бол соёлын өвийг хамгаалах тухай хуулийг хэрэгжүүлэх, ЮНЕСКОгийн 2003 оны соёлын бит бус өвийг хамгаалах конвенцийг хэрэгжүүлэх, за мөн аймаг орон нутгийнхаа бүртгэл мэдээллийн санг баяжуулах, өвлөн уламжлагчдыг илрүүлэх, алдаршуулах, олон нийтэд түгээн дэлгэрүүлэх, за мөн мартагдсан ховор өв соёлыг түгээн дэлгэрүүлэх гэсэн ерөнхий зорилготой энэхүү наадмыг зохион байгуулж байгаамаа. Нүүдэлчин Монгол 2018 соёл урлагийн их наадамд 13 сумын 150 гаруй ардын авиастангууд оролцож өргөн дэлгэр боллоо. Мөн сум бүр тус бүрнээ соёлын бит бус өвийн соёл урлагийн үзүүлбэрүүдийг бэлдэж ирсэн байлаа. Мөн ардын язгуур урлаг, гар урлал, ардын хөгжим үндэсний хувцас, уламжлалт, гар урлал зэрэг сум бүрийнхээ онцлогийг харуулсан үзэсгэлэнгүүдийг дэлгэсэн байлаа. Баян онгор аймгийн ардын авиаснууд соёлын өвийг өвлөнтэйгчдэд соёлынхон өвийн их наадамд хүрэлцэн ирээд их амжилттай сайхан оролцож байна. За энэ наадмын зорилго бол энэ соёлын бит бус өвийг хүмүүст ойлгуулах, за ЮНЕСКОгийн соёлын бит бус өвийн конвенцийн хэрэгжилтийг хангах, за хойч үеийнхэнд энэ ардынхаа өв соёлыг уламжлан хөгжүүлэх ийм олон зорилготой. За тэдгээр энийг нь бол мэдээж хэрэг энэ ховор сонин яг энэ нутгийн язгуур өнгө төрхийг хадгалсан тийм өвийг нээж илрүүлэх, ардын авиаснуудыг яг уудлан гаргах ийм олон зорилготой байгаа. Тэгэхээр энэ наадамд олон хүн оролцож байна. Наадмын зохион байгуулалт бол их аятайхан сайхан болж байна. За ингээд наадмын зохион байгуулалт ерөнхийдөө их жигдрээд их аятайхан явж байна гэж дүгнж хэлэхээр байна. За нүүдэлчин Монгол 2018 соёл урлагийн наадмын анхан шатны шалгаруулалт Баян онгор аймагт зохион байгуулагдаж байна. За манай Жаргалан цумаас 27 хүний бүрэлдэхүүнтэй ардын авиаснуудын маань баг энэ наадамд оролцож байна. За аймагаас гаргасан өдөрдмжийн дагуу бүх төрөлд нь манайх бол оролцож байна. За манай сум соёлын тэргүүний ажилтан Роза гэж хулсуур тоглодог ийм настай эмэгтэй байдаг. За энэ хүн маань Монголын бүх ард түмний урлагийн наадмын хүрэл медальтай, ардын язгуур урлагийн алтан медальтай ийм сайхан буянтай буурал маань өөрийн шавнар болох 3 хулсуу урчаа дагуулж хулсуу урын цөөхөл хамтлагаар оролцох гэж байна. Ер нь бол энэ наадмын бүхэл заасан төрлүүдэд манай бит бус өвийг тээгчд нэр үе үеийн төлөөллөд оролцож байгаагаар их онцлогтой гэж бодож байгаа. Тэгэхээр бид бол гэр бүлээрээ оролцож байгаа.
За манай аав маань болохоор энэ туйлын халах туйлын өргөө гэдэг энэ жижигхэн гэрийг хийсэн. За ээж маань болохоор байгалийн одоо нөгөө цагаан эдээ хийх одоо бэлтгэх арга технологи ёслолын чиглэлээр ээж маань оролцож байгаа. За миний хувьд бол магтаал, ерөөл мөн хөгжмийн зэмсэг, урлал чиглэлээр оролцож байгаа. За хөгжмийн зэмсэг, урлал гэхээр сүүлийн 3 жилийн хугацаанд би бол нэг 10-аад хөгжмийн зэмсэг хийсэн байна. За энийг бол төрлийн ярих юм бол хуур хийсэн, давшуур хийсэн, за мөн бөмбөр хийсэн, одоо 2ч бөмбөр хийсэн, цуур бас хийсэн. Тэгээд энэ онд бол 18 онд бол мазаала давшуур гэж бас шинээр санаачилж хийж байгаа. Бас энэ бол үнэлгээ бас авж байгаа гэж миний бодож байгаа. Тэгээд энэ соёлын одоо бие тус өвийн урлагийн их наадам бол одоо маш ач холбогдолтой наадам болж байна. Тус наадам Сумбарын ардын авьяастангууд өргөнөөр оролцлоо. Тухайлбал Жаргалан сумын тухайд 27 оны бүрэлдэхүүнтэй ардын авьяастны баг бүх төрөлд нь оролцлоо. Монголын бүх ард түмний урлагийн их наадмын хөрөл медальт, ардын язгуур урлагийн алтан медальт, соёлын иргэний ажилтан хулсан хуурч Розон тус наадамд өөрийн 3 шавийн хамт хулсан хуурын цөөхөл төрлөөр оролцож байгаараа онцлог юм. Хүүчүүр тоглоом бол 19-р оны манай буурлаа аваач зураач тананку гэдэг хүнээр зурвал тоглож яасан. Тэгээ өвлөд одоо манай хүүчүүр бол 6 туй дээрээ яваа. Өвчүүрийг тоглохдоо 2-аас дээш хэдэн ч хүн тоглож болно. Талчид тоглохдоо ижил сото 20 хүмүүс 10-10-аараа сууж байгаа тоглоно. Шооны нөхөр шооны нөхөр тоглоно. Тэр чинь баглаа гэж ярьдаг нэг нэгээрээ 64 лан төмөр ижил 64 ингээд 20 хүн тоглох чинь талцлаар аваад үлдсмэл аваад дуусгаад 2 тал модон хуваагаад хэн илүү лангтаа тэр нь хождог ийм журмтай юм байна. Тэр ирүүчээр бол аслан нэг бар нэг аслан 2 хөдөр 4 аслан нэг бар 2 эрвэс 4 нохой 4 харцаг 4 хөдөр 16 богна туулаа 32 шувуу 64 тэр манай нүчээр ардуу ялгуур явж 2 дугаар наадманд оролцож алтан медаль авсан. Гэхдээ шувуу 64 төрлийн шууны зураг байна гэж араад байгаа нэвтрэгчээс ийм удаатай байна. За урлагийн энэ сайхан наадам явуулж ингэж байгаа бүх хүмүүстээ баяр хүргэе. Бид нар баяртай сайхан юмдаа оролцоход ингээ бүгдээр ирсэн сайхан байцгааж байна. Маш их баяртай. Ингээд би бол хулсан хуураар 4-5 настайгаас эхэл сураад хурга ишиг хариулж явахдаа хулсан хуураа татаж дуу оруулж ингэ сурсан хүн. Тэгээ сургуульд орсноос хойш бол дөө хөгжлийн хичээл гэж бид нарт ордог. Тэн дээрээ тоглож үзүүлдэг ийм байж байгаа. Тэгээд сүүлдээ урлагийн их наадмаар Бохир төрний урлагийн анх дугаар наадмаар Улаанбаатарт болсон Бохир төрний урлагийн наадманд хулсан хуураараа оролцож хөрөл медаль авчаалаа. 83 онд болохоор ардын язгуур урлагийн анхны наадамд хулсан хуураараа орж алтан медаль авчаасан. Ийм амжилттай. Тэгээд хулсан хуурыг одоо түүхчилж ярих юм бол нэг хулсан таягтай тийм эмэгтэй аавтайгаа хоёулах нь амьдрдаг байсан гэж байгаа. Тэгээд тэр хоёр ингэж амьдарч ажиллаа. Аавын одоо ямар нэгэн хэрэгээр шийтгэх болоод жадаж янчаад янз бүр болоод ингэсээр гад аавын өөд болгосон. Ингээ өөд болсон учраас тэр охин ганцаараа үлдээд бас тэрүүндээ сэтгэл санаагаар унж янз бүр болж байгаад аавынхаа таягаар ерөөсөө юм хийж би олон түгэй гэж бодоод тэгээд таягаараа хуур таягийн хагасж ингэж хуур хийгээд хуурандаа дуу оруулаад ингээд эхлээд төгсөн тийм түүх байдаг юм аа. Домог байдаг. Тэр домгийн хаанаас би олж өгсөн бэ гэвэл Баянхангар аймгийн музейд тэр домог байсан. Тэгээд тэр домгоо одоо баяжуулаад манай охин бичээд бүр шүлэглээд бичсэн байгаа юм бол энэ манай хүүхдийн хийсэн номонд ор байж байгаа. Тийм. Байж байгаа одоо энэ дээр ийм юм. Тэгээд одоо ер нь би өөрөө хулцсан хуураа татахтаа муу болсон. Яагаад гэвэл гар үлдээд муу болсон. Одоо нүүр хүүхдүүдтэй болон ер нь тэгэл бүхэл сурыг гэсэн сонирхсан хүн болгон заая гэж шийдээд тэгээ хүүхдүүдэд зааж өгөөд сургаад одоо овоо хэдэн шавьтай болж байгаа. Манай хүүхдүүд бол дээлэнх нь
хулцсан хуур тоглодог хүүхдүүд байгаа. Тэгээ ер нь гөвчин залуу хүүхэд хот хамаагүй сурал гэсэн хүн байвал бүгд нь сургана гэд ямар ч бас нэг 20-д хүн бол одоо миний хулцсан хуурыг сурцсан улсууд байгаа. 1948 оны баруун хөлийн тулгаралт байлдаанд эх орноо хамгаалан баатарлагаар тулдаж явсан Баянгор аймгийн Галуу цумын харьяат Ахмад Хилчин доржийн Чожо агсны дурсгалын хөшөөний нээлт энэ сарын 7-нд Баянгорхтод боллоо. Хөшөөний нээлтэнд аймгийн иргэдийн төлөөлөгч дурлалын дарга Отхон Баяр, аймгийн засаг дарга Бачаргал, засаг даргын хамгийн газрын цэргийн штабын дарга Хурандаа Инхбатар, аймгийн засаг даргын хамгийн газрын хилцээний дарга нар Чожо агсны үр хүүхэд ач зээнаар зэвсэг хүчний 339 дугаар ангийн бие бүрэлдэхүүн оролцлоо. За баярлалаа. Өнөөдөр 1945 оны баруун хөлийн тулгарх байлдааны 70 жилийн он баярын өдөр тохиож байна. За энэ баярын арга хэмжээг тэмдэглэн өнгөрүүлэх тухай аймгийн засаг даргын захимж гараад энэ одоо захимж хөтөлбөрийн одоо ажлын нэг хэсэг бол одоо баруун хөлийн тулгарлалтанд байлдаж явсан Арданбаатарын нэг манай одоо аймгийн одоо дайчин хөвгүүн хилчин Чойжонгон одоо дурсгалын өшөөг өнөөдөр одоо аймгийн засаг даргын хамгийн газар цэргийн штабаас ар гэртэй одоо хамтраад одоо өшөөний нээлтийн ажиллагаа одоо явагдаад их сайхан арга хэмжээ болж байна. Байтуг богдын хилийн мөргөлдөөн буюу Байтуг богдын тулгаралт одоогоос 70 жилийн өмнө буюу 1948 оны 7 дугаар сарын 7-нд Байтуг богдын хязгаарын 7 дугаар отротын Байтуг богдын застат болсон үйл явдал юм. Тиймээс Жих оронж баатарлаг 10 элсийн түүхийг мөхөлж дурсгалыг хүндэтгэх зорилгоор аймгийн засаг даргын захирамжийн дагуу энэ түүхэн өдрийг тэмдэглэн өнгөрүүлж нийтдээ 7 сая төгрөгөөр гэрэлт хөшөөг босголоо. Хөшөөний нээлтийн үеэр аймгийн засаг дарга Бачаргал хилийн тулгарлалтанд тулалдсан 10 хилчний баатарлаг үйлсээр монголчууд үеийн үед бахархаж эх орныхоо төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэх ёстойг онцлоод Чожо агсны гэр бүл үр хүүхдүүд хүндэтгэл үзүүллээ. Дунд залуу үеийнхэн төдийлөн танил биш энэ баатарлаг түүхийг хожим кинод илгэцснээ маш нууц хоёр нэртэйгээр амьлуулснаар олон нийтийн дунд эх оронж 10 залуугийн айн биеэ үл хайрлан тэмцсэн тэмцлийн түүх танил болжээ. Сонирхуулахад энэхүү кинонд Хилчин Чожо агсны дүрд түүний зээх үү төгөлдөр тогложээ. Чожо нь Байтуг богдын тулгарлалтанд ам өрсөн толдож 9 мэндүүлсэн дөрвөн байлдагчийн нэг юм. За ер нь бол анх маш нууц 1 гэж кино зураг авалтын үеэр одоо маш нууц 2 гэж кино хийгдэн. Энэ кинонд Байтуг богдын тулгарлалтын талаар хийгдэн гэсэн яриа гарч ирсэн. Энийг би сонсоод манай өвөө энэ Арданбаатарын нэг байсан юм а гэж хэлээд орхисон байсан л та. Тэгээд маш нууц нэг кино гараад хэсэг хугацаа үргэлжлэсний дараа ерөнхий найруулагч Батүлзийн ах маань надтай холбогдоод танаа өвөө чинь Арданбаатарын нэг гэсэн үү? Танаа гэрийнхэнтэй уулзмаар байна. Юм асууж мэдмээр байна. Энэ тулгарлалтын талаар хэр мэдээл байна вэ гэсэн. Тэгээ би ээжтэйгээ хамт манай ээж бас одоо энэ Арданбаатарын нэг Хаян Хэрваа гэж үний охинтой хамт одоо юу гэдэг хамт хөөцөлдөөд Баатар цолын горилоод нэг хэсэг хугацаанд явж исэн материал бүрдүүлсэн тэр мэн байсан. Тэр материалаа аваад ээжигээ дагуулад одоо ерөнхий найруулагч Батүлзийн ахтай уулзаад энэ Арданбаатарын тухай мэдээлээд Хаян Хэрваагийн яг өөрөө хийлж өгч манай ээж гараараа бичсэн гар бичмэл зэргийг ашиглаж энэ кино зохиол ерөнхийдөө баг бичигдсэн судалгааны юмд нэлээд нэмэр болсон. Тэгээд кино тоглох дөрвийн үед бол ямар ч байсан юу шийдтэй хариу гараагүй байсан. Одоо энэ Арданбаатарт ямар хүн тоглохдох юм, хин байх юм, би одоо өвөөхөнд тоглож чадах юм уу гэдэг шийдэгдээгүй байсан. Яг кино зураг авалтаас нэг сарын өмнөөс нэг хүн маш тодорхой байна. 3 сар, за нэг 6 сарын өмнөөс нэг л дүр тодорхой байгаа. Нөгөө 9 нь бол тодорхойгүй байгаа шүү гэд яриа яваал хэлсэн л та. Тэгээд ах нар маань надаар тоглоод энэ өвч одоо кинон тоглох байгаа өвч үү дээ гэд тэ. Би нэг итгэж ядаад байжсан одоо 6 сарын ихээр юм да. Яг киноны маань анхны уншлаг болоод энэ уншлаган дээр намайг дуудаад уншлагаа яг уншуулахдаа намайг гончиг зэвгийн дүрийг уншуулаа. Тэгээ би их гайхсан л та. Яагаад надад гончиг зэвгийг уншуулж байгаа юм болоо? Манай өвөө Чойжингийн дүрийг болохоор одоо алдрахад уншуулсан. Тэгээ би гайхаад тэгээ уншлахаа дараа Батүлзийнхаа манай өвөө чинь Чойжин шүү дээ гээд гисэн чи нэрээ тийм билүү гээд тэгээд яг Батүлзийн зохиолоо засаад дүрийнхээ нэрийг өөрчлөөд яг би өвөөхөн дүр тоглох нь тодорхой болоо тэгээд кинонд тоглосон л доо тэгээд залуу хүн жүжигчин хүний хувьд тэгээд анхны кино анхны гол дүр гэдэг талаас бол надад маш их таатай байсан л та бүр одоо хүний амьдралд мянгад магадгүй саяд нэг тохиолдол хүнхээр ховор аж завш энийг бол одоо Монголд бол үнэхээр хүн болгоо ярьж байгаа одоо ийм түүхэн бодит баатарлаг үйл явдал болоод энэний талаар кино хийдэг киноны дүр өөрөө үр ачцээ тоглоны дүр бол ховор тохиолдол ч тийм. Тэгээд ингээд тоглоод энэний ар дээрээс ингээд тоглолцоо байж одоо ингээд манай өвөгийн маань энэ Арданбаатар маань гэгэн тусал зөрөөсө хөшөө босгосон энэ хөшөө босгох гэж ингээд би энийг баг нэг 20 тоног өмнө мэдсэн л тээ.
гинтл юм хөшөө ус хуруулчлаа гээл. Тэгээ чи хэрэгтэй вэ? Чи иргээд. Тэгээ би ажилдаа явж байгаа сая нэг 7 хоногийн өмнө ирлээ. Тэгээд ямар ч гэсэн хөшөөг нээлээ өндөр сэтгэл бол маш өндөр байна гээл. Бараг уйлчих гал. Өөрийгөө барьж ядаад байж штэ. Энэ бол яг манай өвөөгийн маань авч ийсэн. Энэ хамгийн анхны 1947 онд энэ байтаг богдын дамжиг усны застав шилжиж очоод бүрэн зэвсэгтэй хөдөлгөөн морьтой оспонд ирэмчин бариад шагнуулсан онц хэлж байна. Энэ тулаан энэ нэг байтаг богдын яг тулгуурлалтын дараа авсан байлдааны гавны улаан тугийн одон. Ингээд бусад ой медалууд нь байгаа. Энийг бариад ирж байна. Цагдаагийн ерхий газрын даргын 2018 оны 7 дугаар сарын 3-ны өдрийн тушаалаар тулгар төрийн 2227 их Монгол улсын 812 үндэсний их баяр наадам ард явсгалын болон цагдаагийн байгууллагын 97 жилийн өг тохиолдуулан гэмт хэрэгтээ тэмцэх нийтийн хэв журмыг хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах ажилд итэг зүтгэл үр бүтээл гарган ажилласан алба хаагч нарыг шагнах, цол гардуулах арга хэмжээ боллоо. Цагдаагийн дэс хурандаа цолоор Гамбатын Бата, Их мөнхийн Алтан гэрэл, Давгдоржийн Ууган баяр, цагдаагийн дэслэг цолоор Төмөрхөөгийн Намжилд орж, Нэргийн Отгон баяр, цагдаагийн Ахмад цолыг сэргээж мөх жаргалын Дамжин дорж нарт олголоо. Харин цагдаагийн алдар тэмдгээр цагдаагийн дэд хурандаа Алтан гэрэл, цагдаагийн ахлах ахлагч Баян мөх, цагдаагийн гавья тэмдгээр цагдаагийн дэслэгч Бүрв дорж, хөндөж явах бичгээр цагдаагийн Ахмад Мөнгөс өх, цагдаагийн Ахмад Ганс өх, цагдаагийн Ахмад Баянзал, цагдаагийн Ахмад Очир ханд, цагдаагийн Ахмад Алтан багна, цагдаагийн ахлах дэслэгч Мөх хүчрэл, цагдаагийн ахлах ахлагч Сүгцэрэн нар шагналыг гардууллаа. Маш их баярт өдөр байна. Би Монголын цагдаагийн байгууллагт одоо ахлагчаас тэдүрэндээ цол автлаа ингээ 24 жил ажиллаж байна. Өнөөдөр бол одоо Монголын цагдаагийн байгууллагын одоо миний одоо энэ 24 жилийн ажил хөдөлмөрийг үнэлж өнөөдөр хугацааны өмнө одоо энэ тэдүрэндээ цолоор шагнуулсанд одоо би туйлын баяртай байна. Энэ бол одоо миний ард түмэндээ болон одоо албандаа үнэт зүтгэснийг төр засгаас үнэлсэн үнэлэмж гэж ингэж ойлгож байна. Энэ бол одоо манай хамт олонны одоо миний арга гэрийн ийм хамтын одоо амжилт гэж би ингэж бодож байна. Цад дагаад бас өөрөө хариуцлага бас нэлээд үнэ мэддэг баг тийм. Тэглгүй яг ер нь ард түмнийхээ төлөө өргөсөн хангарах бидний өргөсөн хангарах байдаг. Одоо өргөсөн хангарахтаа үнэж байж одоо мөн авсан цолондоо эзэн болж ингээд ажилдаа улам их амжилт гаргаж ард түмнийхээ амар амгалан аюулгүй одоо зорчих амьдрах энэ үйлсийн төлөө 66 зүтгэн ингэж бодож байна. За цагдаагийн байгууллагт 2006 оноос хойш нийтдээ 12 жил ажиллаж байна. Тэгээд одоо өнөөдөр ингээд ажилласан жилийнхаа үр шимийг хүртээ цагдаагийн дэслэг цолоор шагнагдлаа. Мөн ажилласан жилийнхаа хугацааны албаны төлөө шагналаар шагнагдлаа. Тэгээд энэ сэтгэл маш өндөр байна. Давхар шагнуулсан байх шүү дээ. Нэлээ өөрөө хариуцлага ирж байгаа тийм. Тийм. Тэгээд цэргийн үн цол дагаж бяар гэж үг байдаг. Тэгээд одоо цаашдаа ажил хөдөлмөрөө улам өндөр амжилттай үүргээ сайн гүйцэтгэх болно. Хөдөө орон нутагт анх удаа архивын мэргэжлийн барилга баригдахаар боллоо. Баянгар аймагта төдийгүй Монгол улстай ажил хөдөлмөрөөр тэргүүлдэг Баянгар аймгийн архивын нисгийн хамт олон шинэ ажлын байртай болохоор боллоо. Архивын барилгын шав тавих ёслолын арга хэмжээ өнөөдөр болсон юм. Тус арга хэмжээнд аймгийн иргэдийн төлөөлөгч Дурлалын дарга Отхон баяр, аймгийн засаг дарга Бочрол, барилгыг гүйцэтгэгч компани захирал Наранбаатар, тус компани ажилчид болон албаны бусад хүмүүс оролцлоо. Нээлттэйгээр архивын барилгыг барихад аймаг орон нутгийн удирдлага, Баянгар аймгаас улсын хуралд сонгогдсон гишүүд, архивын дасгийн үеийн ажилчид, удирдлагууд гээд олон хүний тусламж дэмжлэгтэйгээр энэхүү барилга баригдахаар боллоо гэдгийг онцолсон юм. За өнөөдөр Баянгар аймагт түүхэн чухал үйл явдал болж байна. За Монгол төр анх удаага хөдөө орон нутгад архивын мэргэжлийн барилга барьж эхлэх юм анхны гараа эхэлж байна. За энэ гарааг Баянгар аймаг гардаж авч за тендерийг журмын дагуу зарлаж за навтгар хайрхан гэж Баянгар аймгийн компани шалгарч өнөөдөр шав тавих үйлчилгээ явагдаж байна. За энэ барилга баригдсанараа тийм Монголын түүхэнд асар чухал үн цэнтэй. За ер нь Баянгарын түүх бол одоо Монголын түүх бол дэлхийн түүх гэсэн. За аймагуудын хамгийн хадгалах тийм хамгийн чухал одоо ирмэлцэх зүйл бол одоо түүхэн баримтаа хадгалж авч үлдэх тэрийгэ дараа үед өвлүүлэх байдаг. Тэгэхээр энэ үйл ажиллагаанд манай аймгийн дарга нар бол үнэхээр бас чин шударгаар тууштай тэмцэж өнөөдөр анх удаага архивын барилгын шав тавих ёслолд оролцож байна. За энэ дээр бол биднээс болохоор тийм улсын зүйн хөрөнгө оруулалтаар анх удаага тийм улсын суулгадж байгаа учраас энэ дээр ямар хүмүүс маш өндөр оройтой оролцсон гэхээр манай улсын хурлын гишүүд маш сайн энийг дэмжиж тусалж ажиллалаа. Мөн аймаг орон нутгийн удирдлагууд маань тухайлбал тийм хурлын дарга Отхон баяр, засаг дарга Бачаргал, замаа гэлцийн дарга нар маань бас нэлээд их зүтгэл гаргасны хүчинтэй энэ улсын төсвийн хөрөнгө оруулалтаар одоо архивын барилга баригдахаар шав тавигдах гэж байна. За тэгээд мөн архивын барилга маань энэ жил одоо 2018 оныхаа 12 дугаар сарын 1 гэхэд энэ барилгыг бидээс ашиглалтанд хүлээж авахар ингэж зорж байгаа.
Баянгар аймгийн архивын засаг нь 1957 онд байгуулагдаж байсан. Түүнээс хойш өөрийн гэсэн байргуугаар өдийг хүртэл үйл ажиллагаагаа явуулж байна. Тус орчин үеийн төрийн архивын мэргэжлийн барилга баригдсанараа төрийн үйлчлэгийн ард иргэдэд чирэгдэлгүй төргөн шургаах хүрэх, ажилчдын ажиллах орчин нөхцөл сайжрах гээд олон талын ач тустай юм. Баянгар аймгийн архивын барилгын тендер зарлагдаж, аймгийн навтгар хайрхан компани тендер шалгарч барилгын ажлыг гүйцэтгэхээр болсон юм. Тус барилгын сүүлийн үеийн архивын барилгын стандартын дагуу 3 давхар шилэн басааттай барилга байх гинэ. 21 аймгийн хэмжээнд хамгийн анхдагч болж баригдахаар ингээд энэ жил 2018 он болон 19 оны улсын төсөвт ингээд суусан байгаа. Энэ хүү барилгын тендер шалгаруулалт журмын дагуу явагдаж манай компани Баянгар аймгийн барилга хөсрэлтийн навтгар хайрхан компани шалгуулсан. Тэгээ өнөөдөр бол барилгынхаа шав тавих хэслэг хийж байна. Барилга маань бол 2018 оны 12 сарын 1-нд орох тийм гэрээтэй байгаа. Архивын барилга маань 3 давхар хамгийн сүүлийн үе стандартаар хангагдсан тоног төхөөрөмжөөр тоноглогдсон ийм барилга байгаа. 3 давхар шилэн басааттай ийм барилга байна. За өөр юу лээ? Стандарт нэр нэг ямар байд юм бэ архивын барилга? За стандарт бол яг зураг төсвийг зураг төсвийн асив зэтэй компани сүүлийн үеийн архивын барилгын яг стандартыг хангаж хийсэн ийм зураг төсвийн даваа ажил явагдана. Баянгар аймгийн онцгой комисс өнөөдөр хуралдлаа. Энэ удаагийн хуралдаанаар Баянгар аймгийн Эрдэнэ зогч Жаргалан сумтай хил залгаа аймгийн сумдад мал амьтны гоц халдварт шилхэн өвчин гарч эрсдэлт нөхцөл байдал үүсэж байгаа талаар хэлцэж, болцсошгүй эрсдлээс хэрхэн сэргийлэх талаар зөвлөлдлөө. Онцгой комиссийн хурлаас Эрдэнэ зогт нарийн тэлд хяналтын постыг аймгийн мэргэжлийн хяналтын газар, цагдаагийн газар, хүн сүдэ аж ахуйн газрын хамтарсан постыг яаралтай гаргахаар боллоо. Мөн сумдын удирдлагуудад анхаарал хяналтаа өндөрсгөж ажиллахыг үүрэг болгосон юм. Турнууд хийж явж байгаа өөр аймгийн малчдыг хөөж туухгүй байх, нутагчлаар гаргаж өгөх гэдэг. Өнөөдөр тэр гарсан захирамжийг ерөөсөө бас хэрэгжүүлэхгүй. Тэгээ ямар ч өвс ногоо авахгүй цулгаа ийм илгэн газраас л хэдэн малаа ингээд амь тэмцээд очиж байгаа малчд дээр хөөждөг, туудаг. Тэрний бас малчтайгаа тэр асуудлыг дэмждэг ийм засаг дарга нар байна гэсэн ийм асуудал яригдаад байна. Тэгэхээр тэр улсуудаар хариуцлага тооцоохоос шаардлага. Тэгэхээр төрийн захиргаа удирдлагын хэлтээс сумттай холбогдоод ялангуяа малчтын нутар нүдлэр явж байгаа малчтай холбогдоод аль сумын аль багийн засаг дарга, аль сумын засаг дарга өмнө захирамжаар өгсөн үүрэг даалгаврыг хэрэгжүүлэхгүй тэр дотор нүүдэл хийгээд явж байгаа малчтыг хөөж туудаг, өндөр төлбөр авдаг, дарамтшихуулт үзүүлдэг ийм асуудал гаргаад байгааг би таныг яриад гэсэн ярьсан уу? Тэр сумын засаг дарга нар дээр өнөөдөр хариуцлага тооцно, арга хэмжээ авна гэж бодож байна. Та нар манайс саналаа хэлээрэй. Манай онцгой комиссын гишүүд бас энэ асуудал дээр санал. Хоёрдугаарт нь зуршлаг гайгүй байгаа. Баян овоо, Эрдэнэ зогт, Хүрээ марал заг, гурван булаг, баян булаг, Жаргаланд гэсэн энэ сумдуудад зуншлаг тааруу байгаа сумдаас мал отроор очиход хүлээж авах ийм тодорхой хэмжээний худаг ус бэлчээр бүхий ийм талбайг чөлөөлж ийм зохион байгуулалттай байдлаар энэ дотор нүүдэл хийж явж байгаа малчтай малыг хүлээж авах юм бэлчээрийн талбайг бий болгох үүрэг чиглэл захирамжаар өгөө гэж бодож байна. Тэгээд тэр газар заасан газарт нь малчт нь очдог. Нөгөө талдаа Завхан аймгийн аймаг тэмлэгцэн ажлын хэсгийн мэдээллийг сонсоход манай малчд өөрөө малын эрүүл мэндийн дэвтэр байхгүй, мал эмнэлгийн урьдчилан сэргийлэх үзлэг туулахад хамрагдаагүй. Тэгээ өөр аймаг сумдад дотор нүүдлэр хийхэд явах зайлшгүй шаардлагатай малын гарал үүслийн гэрчлэгээ шиг тийм юм байхгүй, ийм байдалтайгаар дотор нүүдэл хийгээд яваад байгаа нь эргээд ерөөсөө айгүй хөндөрлөж болж. Тэгэхээр сумдын засаг дарга нарт энэ дотор нүүдлэр яваа малчтайхаа мал эмнэлгийн гарал үүслийн гэрчлэгээ, малын эрүүл мэндийн дэвтрийн хөтлөлт, за тэгээ урьдчилан сэргийлэх үзлэг туулахад хамруулах
ийм ажил арга хэмжээг бас зохион байгуулсан үндсэн дээр одоо дотор нийтлэл хийлгэх нөгөө сумднаас одоо энэ байдлаар бас анхаардаг ажилтдаг ийм байдлаар бас хэмжээнийг заалт болгож оруулъя гэж бодож байна. Иргэдийн маань бас малчин иргэдийн бас хариуцлагатай холбоотой юм асуудал байгаа. За 3 дугаарт нь Говьолтой аймгийн засаг даргатай ярьж байгаа. За манай аймгийн Шинжис Баян Дүр сумын хэсэг иргэд Говьолтой аймгийн Эрдэнэ шүшүүлээ Чамдман зэрэг сумдад дотор нүдлийгээр очсон байгаа. Бас одоо тэндээс хөөж дуух ийм асуудал их түгээмэл байгаа учраас баяр наадмын өдрүүд гэхгүйгээр өнөөдөр ч маргааш ч дахиад нэг ажлын хэсэг гаргаад бензинчтгоонд шийдээд би Говьолтой аймгийн засаг даргатай яриа цаанаас нь бас нөгөө зохинтой ярьсан шиг ажлын хэсэг гаргуулж хоёр талаас нь уулзаад тэн дотор нүдлэр хийгээд хөгдөж суугаад байгаа малчтайхан бас нэг хэрэг шиг хамгаалах тэднэрт бас нэг нутаг үлчээр гаргуулах тал дээр хэлцээр хийя. Энийг одоо маргааш өглөөний байдлаар гаргая. Төрийн захиргаа өдөрлөг хэлцээс анхаарад нэг хүнээр ахлуулад дайч хүн газраас оруулаад ингээд явуулъя гэсэн юм асуудал байна. За дараа нь бас цаграмжийн нэг заалт болоод авах. Сэргэмийн устгалыг хангалттай үүсгэж байгаа. Богод одоо Баянгой сумдыг нэр зааж оруулаад сэргэм устгах ажлыг эрчимжүүлэх, мэдээ тайлаг тогтмол ирүүлж явах. Сэргэм устгалын үйл ажиллагаанд одоо хяналт амжилтын мэргэжлийн хяналтын газрын дарга даалгасан бас нэг юм байдлаар захирамжуулъя гэсэн юм бодолтой байна. Энэ дээр манай онцгой хэмжээ гишүүд санал болгоод яваа. Ер нь одоо саяхан засгийн газрын хуралдаа хуралдсан байгаа. Энэ 7 сарын 5-ны өдөр хуралдсан. За 7 сарын 4-ний өдөр хуралдсан. 7 сарын 4-ний өдөр хуралдсан засгийн газрын хуралдаанаар өвлийн бэлтгэлийг хангах, эрчимжүүлэх ийм одоо үүрэг даалгавар өгөгдөж байгаа. За хуралдааны тэмдэглэл үүрэг даалгавар ирээгүй байна. Бид нэр наадмын маргааш намар гэдэг одоо үйлчлэлийн бэлтгэлийг хангах, хатлан дэжэл бэлтгэх, за гандуу хэд гантай байгаа нутгуудад одоо байгаа мал сүргийг нүүлгэн шилжүүлэх, түүн зориулсан одоо бас газар нутаг бэлчээр гаргаж одоо сумдтай тохирох гэдэг маш их нөрөх ажлууд хүлээж байгаа. Тэгэхээр энэ тал дээр бол аймгийн хөсөлтөж байгаа онцгой анхаарч ажиллах ёстой. Аль сумаас хичнээн малыг одоо нүүлгэн шилжүүлэх ажил гарах уу? Тэнд ямар хэмжээний зардал гарах уу? Малчтны хэдийн гарах юм? Төрийн захиргааны байгууллагын зүгээс яаж дэмжлэг тусалцаа үзүүлэх юм? Хамгийн гол нь одоо дотор нүүлгийн нүүдэл хийгээд зориод ирэхдээ тухайн сумтай ямар ч асуудал байхгүйгээр ойлголцсон одоо танай Шинжис сум гэдэг, Баян Дүр сум гэдэг 48,000 мал Эрдэнэ зогт сум гэдэг юм, Галууд сум гэдэг юм, Жаргалан сум гэдэг юм, тийм нутаг төвсгөл дээр одоо үйлчлэнэ гэдгийг шийдчихсэн байх хэрэгтэй. За эцэст нь цагдаагийн байгууллагын хяналттай асуудлыг анхаарал тавих хэрэгтэй байна. Энэ Шинжист Баян Дүр жинстийн доод чиглэлээс ингээ гарч ирж байгаа мал энэ хөрөндлөгөө төмөртэй аваар дамжиж хатар нүдлээ ингээд тоовор явж байгаа. Тэгээ энд байгаа бүх худагнуудыг чойжлцсон байна. Тэгээ одоо тэр говьоос гарч ирж байгаа харгацсан мал одоо ондноо суух, малаа услах ямар ч нөхцөл болцсон. Ийм нөхцөл байдлаас үүссэн байна. Тэгэхээр энийг одоо ямар учраас мэдээж одоо бас нэг энийг худаг усыг оролцооных нь аргаар гэдэг нэг малчтай төгснөөс болоод одоо малчин болгон худаг усыг өөр юм шиг боддог. Тэгээд нэг байшин барьтад тэнгийн чойжчод даарч өнгөрч байгаа мал сүргээс бас дааш давшгүй хэмжээний мөнгө нэгдэг ийм асуудал гараад байна. Энийг яаралтай зохион байгуулах хэрэгтэй байна. За өнөөдөр Ордон морины одоо салбар хэмс хуралдаж хэд хэдэн асуудал шийдвэрлсэн байгаа. За энэ хурлаар бол энэ жилийн баяр наадмын Ордон морины хуралдааныг нэг өдөрт багтаана. Маргааш одоо 7 дугаар сарын 10-ны өдөр их насны морь одоо 7 цагт
гараанаас гарахаар ингэж зохицуулагдсан байж байгаа. За энэ жилийн хурдан морины уралдаан бол урд жилүүдээс нэг онцлог байгаа. Өвөл хаврын улиралд морины уралдаан зохион байгуулаагүй. Өвөл хаврын улиралд нэлийн хүндрэлтэй байсан учраас хурдан морины уралдааны зай урд жилүүдээс багассан байгаа. Эхнээс 20 км, Азраг соёолон 16 км, Хязаарлан 14 км, Шүдлэн 11 км, Дааг 8 км дурлалтаар байгаа. За уяачтад анхааруулж хэлэхэд энэ жил малын гоц халдвар төвчин Зэрэгэлдээ аймагт гарч байгаатай холбогдуулан гаднаас морь уралдуулахгүй байх. За хүний морь өөр аймаг сумын уяачтын морийг нэр дээр уралдуулахгүй байх. Ийм арга сэрэмжлүүлэг бол уяачтад энэ зарлал мэдээллийн хэрэгслээр хүргэгдсэн байгаа. За нөгөө талаар бол их насны морийг бол хуучин Азраг соёолон тавьдаг газар байгаа. Тэнд урагшаа 800 м орчимд бүртгэж өнөөдөр 9-нд бүртгэл хийгдсэн байгаа. Маргааш өглөө тэндээс дуудаад тэгээд төхөөрөмжөнд орноо. За нөгөө талаар бол эрлиз морь уралдуулахгүйгээр шийдвэрсэн байгаа. Энэ эрлиз морийг бол ялгана. Нин ялангуяа галбир тэр үйлдвэрлэг байдал сэрвэний өндөр гэсэн юмнуудаар бол авч үзнэ. За манай уяачд нэг анхаарах юм бол тэр үйлдвэрлэг байдал галбирын юуг нуух гэж морио нэмэндэг, хөөцөвцөөдөг. Энэ алын имлэгийн үйлчлэгээр бол эднэрийг авч наадамчдад хөндрөл учруулахгүй ийм үйлчлүүлэх шаардлага байна. Нөгөө талаараа бол нэг морийг бол 17,000-аар бүртгэж байгаа. За хүүхэд болгоныг бол даатгалтай. Даатгал нь бол зөвшөөрөгдсөн компаниудаас даатгана. Өөр янз бүрийн зөвшөөрлөгөө компаниар хүүхдийг даатгсан байх юм бол тэр нь бол өчөнгөө байна. Ингээд наадамчтаа хүндэтгэж энэ тавигдсан шаардлагуудыг бол биелүүлж ажиллахыг нийт уяачдаа уриалж байна.